За ер нь бол Монгол улсын түүхэнд баг хамгийн том хулгайлаг уран өмнө ирсэн байんだ бид. Тэнийг харин бид нар ярьж чадах уу, дийлэх болов гэдэг асуудал байна. Тэ. Тэр нь юу вэ гэдэг ихлээр өнөөдөр хамгийн их мөнгө олдог салбар ямар салбар вэ? Уул урхай. Уул урхаас дотроо бид нар ухаа зөөчдөг хамгийн амархан мөнгө олдог ямар бүтээгдэхүүн ба? Нүүрс эцэст тэ. А тэгээ нүүрс ч одоо зисийнхаа урд орчихсан. Одоо тэгээд урд хилтэйгээл урд хөрштэйг бол уцраа олчих юм бол тэгээл нэг эдэнс гайгүй болно гэсэн юм нэг гордлогын байдлаар олон жил явлаа шүү дээ. Гэхдээ тэгээд бид нар бас нэг зүйлийг бас айгуусаа ойлгох хэрэгтэй. Төмөр замаар бид нар нүүрс зөөхөд 8 доллар болох юм байна гэдэг тооцоо хэлсэн бол ердөө нодын жил 2021 оны 2 сар гэхэд 1 тон нүүрс зөөхөд 400 доллар гарсан шүү дээ. Та нарт энэ мэдээлэл байна уу? Байхгүй зү. Та нар төсөөлтөө. Нүүрсний дэлхийн зах зээлийн 500-600 доллар боллоо. Одоо л бид нар нүүрсээ зарах боломжтой боллоо гэж байхад Монгол улсын нүүрсний үнээсээ хэд дахин илүү үнээр ачаа тээвэр нь явцсан ба шүү дээ. А тэгээд ачаа тээврийн хийдэг нь улс төрд нөлөө бүхий нөхдүүд байсан байна. Зарим засгийн газрын гишүүд арын улсын хурлын гишүүд. Тэгээд бид нар сүүлийн 10 жил тухайлбал ерөнхийлөгчөөс Алтмагийн бат толгой төмөр зам тавиулаагүйгээс болоод бид нар 60 тэрбум долларын боломж алдсан гэж ярьж байгаа үнэн. А гэхдээ хажуугаар нь тэгж ярьж байгаа мөртлөө одоо яг ижилхэн сонирхлоор төмөр зам тавиулахгүй байх сонирхол бол аль алинд нь байсан байна. Бүгдээрээ л нүүрсөөдөг машинтай, зарим бүр вагонтой, олон зуугаараа, олон мянгаараа. А тэгээд харагдах байдлаараа ингээд нүүрс нэг эндээсний 60-70 доллараар аваад хөлийн цаана нэг 150-200 доллар зардаг тий гэж ойлгоод байтал харин тээвэрлэлт чинь мөр хэд нугалт юм шүү дээ. Нөгөө богны тээвэр гэдэг богны тээвэр дээр чинь тухайлбал 30 км-ийн зай байгаа шүү дээ. Тэг чин өмнөх нөгөө коронавигийн үеэр хязгаарланд очлоо бөмбөлөг гэдэр үүсгэн мүсгэн гой зохион байгуулж байгаа гэд байсан. Тэр үед чинь над ирж байгаа мэдээллээр 1 тонн нүрсийг 400 сая долллараар зүүсэн ба шүү дээ. 30 км газар 1 тонн. Тэгээ ингээд бодоод үзвэл нэг машинд чинь зөөж байгаа нүрсийг тооцоод үзвэл нэг машин 30 км явахад 60 сая долларын ашиг гэж шүү дээ. Ганцхан машин. Тэ. А тэгээ тэрийг ингээд лицензээр ингээд дүгдэг. Тэгээ их мэдлэлтэй хүмүүс нь ингээд авдаг. Ян занзын шалтгаанаар одоо нэг коронавигийн хориг гэлтэй. Тэгээ нэг ийм байдлаар нөгөө нүүс тээвэрлэлт чинь ийм үнэтэй явж байгаа тохиолдолд Монгол бас яаж хөгжих юм бэ? Яаж одоо экспортоо гадагшаа хямдан гарах вэ? Яаж экспортоо тэлдэг вэ? Яаж бид нар доллар олох вэ? Ийм үнэтэй байгаа. Тэгэл нэг төмөр замыг бариулахгүй гэдэг те гацаана гэдэг сонирхол чинь их олон хүнд байт юм байна. Байсан байна. Ялангуяа нөгөө тээвэр дээр ажилладаг нөхдүүдэд. А тэгээ энэ чинь бүгдээрээ ингээд нэг нууцад орчихсон. Та үзэх боломж байхгүй. Их хурлын гишүүн үзэх боломж байхгүй. А тэгээ мэдээлэл байхгүй. А тэгээ одоо нэг засгийн газар нь энэ сард багтаагаад нэг офтек гэрээнүүдэд ил олгоно гэдгээ хэлчихэд байгаа. Тэгээ сая би чуулган дээр бол одоо усын хурлын гишүүд нь ажиллая хийя. Усын хурл ажиллая. Хяналтаа тавь. А тэгээд энэ сард багтаагаад нийлдтэй сонсол явуулъя. Хин яг яаж хулгай хийгээд байгаа юм бэ? Тэгэхгүй бол усын хурал дээр л энэ асуудлыг гаргаж ирэхгүй бол дийлдэхгүй юм шиг байна. Маш олон сонирхлууд ингээд нийлчихсэн. Бүгдээрээ ингээд ойлцсон, тийм ээ. Тэгээ пирамид ингээд үүсчихсэн. Тэгэд засгийн газар энэ мэдээлэлээ оруулж ирэхгүйгээр ингээд дарагдчихвэ гэдэг болгоомжлол бас байна. А тэгээ нөгөө талтаа болохлээр өчигдөр зүгээр та бүхэн анзаарсан уугүй юу? Нүүлтэй мэдээлэл бомбын хэн шалах төр хороо гэж байгуулагдсан. Яг хөгжлийн банктай адилхан. Төр хорооны мэдээлэлээр болохоор 17-18 он хүртэлх нөгөө нүүрсний хулгайгаа л яриад байгаа юм байна. Гэтэл 22 он хүртэлх хулгайгаа ярьдаггүй. Анзаарсан бол хөгжлийн банкн дээр үгүй одоо нийт хулгайны 70% арц намын үед хийсэн гэдэг. Тэгээд үгүй та нар дийлэнгийн нийсэн гэж одоо энэ нүүрсэн дээр ч яг адилхан юм байна. Яг л адилхан ингээ хулгай хийчихсэн. Тэгээд
Эргүүлэгчд нь болохоор Арсан намын үед хийсэн хулгай гаргаж ирэх гээд байдаг тийм. Арсан нам нь болохоор Ардын намын үед тэгэл хоорондоо ингээд зогцоод байдаг. Үшигний цааны ярддаг. Тэгээ хинч мэддэггүй. Тэгээ энэ чинь авилгаа бид нар ингээд зогсоохгүй юм бол ус маань өгчихгүй шүү дээ. Тэг хин нэг нь эрс өрхтөө энэ дээр чинь шүглэл хүлээгээд асуудлын гаргаж ирэх хэвээр байх. Магадгүй хүн нам нэг судалтаа усын хур суусны магадгүй одоо нэг шаардлага гэдэг юм үрд үн нь энэ байх болов уу гэж бодож байна. А тэгээд усын хурл дээр маш олон төсөний бодлого, мөнгөний бодлого, макро бодлого гэдэг ярьдгийн хүлээж авах нь бол бага байна. Одоо тэгвэл ерөөсөө хулгайтайгаар тэмцээ. А тэгээд их хурл дээр бол атаага мэдээллүүдийн гарч ирээ, нууцсан бол гаргаж ирээ, нууцсанд оролцсон ч ярьж болохгүй, тааш оронд орно шүү гэсэн ч гэсэн хамаагүй ер зөвхөн гарч ирээ. Ингээд чинь нэг хулгай авилгын асуудлыг бид нэг тишэг шийдэхгүй юм бол Монгол улс ядуу орон байх юм байна. Монгол улс доллар валютын орлогыг олж чадахгүй юм байна. Дундаас нь завчаанууд маш их байх юм байна. Цаашаа нэг офшор бүс рүү хамаг мөнгөнүүд чи явчих юм байна. А тэгээд одоо л яг энэ момент дээр л бид нар нэгдэж энийг шийдэж авахгүй юм бол ер нь бол цаашаа бол ирээдүйд бол алга байна. Өнөө үнэ ерхүүний төсвийг алдагдлгүй батлах боломж байсан гэж та үзээд байгаа юм байна шүү дээ. Ямар тоцоо гаргасан маргааш удаа батлагдлаа. Яг төсөвдөр бол миний анхны байр суурь бол яг л хэвээр байгаа. Төсвийг алдагдлгүй батлах боломж нь байсан, одоо ч байгаа, цаашдаа ч байх боломжтой. Ягаад гэвэл олон улсын эдийн засгийн үзэж байгаагаар коронавигийн хүндрэл бол одоо л дүнжиж эхэлж байна. Энэ бол дунд хугацаанд үргэлжлэх юм байна. Тийм болохоор эдийн засгууд маш хүнд байдалтай. Коронавигийн үеэр хамаг байдаг нөөцөө ингээд гагаа засгийн газрууд тараацсан. Гэтэл одоо ингээд нэг ажилгүйдэл ядуурл тэ. За дээрэс нь инфляц ханшаа бүгдээрээ алдчихсан. За эдийн засаг ингээд ширгэж байгаа. Энэ нөхцөл байдал чинь цаашаа үржлэх гээд байна. Эндээс ганцхан жор байгаа. Тэр нь юу байна гэдэг нь ерөөсөөл төсвийн хэмнэлттэй бодлого явуулаа. Төсвөө алдагдлгүй батлаа. Төсвөө хум гэж байгаа юм. Хумсан тохиолдолд нөгөө талдаа бид нар инфляцийг барих, нөгөө талдаа нөгөө ханшаа алдахгүй байх нөхцөл байдал үүснэ. Гэхдээ бид нар өнөөдөр төсвөө ингээд хилээл явах юм бол манай төсөвч одоо тэгэл 70-80% нь импорт шүү дээ. Дэмжчихдэг. А тэгэл нөгөө ханшаа чинь өсгөн шүү дээ. Өнөөдөр 3500 гээд байгаа юм чинь дээшээгээ ингээд 10 шүү дээ. Тэгээ ханшаа арчлаа, инфляци өсчихлөө. Тэнгүүт яах вэ? Эргэж жагсан цалингаа өсгөё. Тэтгэврээ өсгөё. Бодит орлого чинь буухаа болчлоо гэхдээ дахиад энэ зарлагаа өсгөөл ингээд л зүтгэрийн дойргоор ингээд яваад байгаа нь манай зовлон баггүй. Манай зоолог шулуун гоёлгын сүүлийн 30 жил сонголт өрсөлдөлтөд халамжаар өрсөлдөлтөд төсвийн тэлсэн бодлогоор өрсөлдөлтөгийнхөө одоо үр дагаврыг өнөөдрийн засгийн газар өөр дээр нуран дээр үрж байгаа шүү. Карма гэж өгдөг бол тэр өөрөө кармагаа үрж байгаа шүү. Сүүлийн 15-20 жил ялхал чухал, ялхын тулд ард түмний санал ахуйн чухал гэж явсаар хагаад эдийн засгаа ингээд хөлтөө чирдэг юм хөгийн юм чи үржилсэн хэвэрэл. Тийм болохоор Монгол хожих ёстой юм уу? Аль эсвэл энэ хоёр нам л ингээд ээжлээд хожоод байх ёстой юм уу? Мэргэжлийн эдийн засгт байх ёстой юм уугүй юм. Судлаандаар суурсан бодлого явуулдаг байх юм уу эсвэл ард түмэнд таалагдсан бодлого явуулдаг байх ёстой юм уу? Эдийн засгийн ингээд шалан дээр унчаад байхад хүртэл зүгээрээ гэж ингээд л өнөөдөр зарлагаас нэмэгдүүлэл төсөв өөрийнхөө мэдрэгдлээ эх жилийн зарлагуудыг нэмэгдүүлээ явж байгаа би ойлгохгүй байхгүй. Гүн чи эдийн засаг ямарсан байгаа үед чинь хүн чинь ингээд нэг бүсээ ингээд чангалаад илүүх ажилтдаг үсттэй. Тэгэхгүй зүгээрээ ингээд зардал санхүүжүүлнэ гэх. Тэгээд нэг нүүрснээс орлого олоод ирнэ гэдэг. Гэтэл нүүрсний орлого эдгээр өөрөөсөө хувааж авчиад байна шүү дээ. Хулгай болоод байна шүү дээ. Одоо мэддэж байгаа нь улсын хурлын гишүүнд Адесүрэн гэж бас яригдчихсэн тий. А танд одоо яг мэддэгдсэн одоо Монгол Ардын намаас ч юм уу ямар ямар гишүүд байгаа, ямар ямар сайд нар байгаа юм. За тэгэхээр яг одоо би л тодорхой нэр зарлахад бол над тэр мэдээлэл нь бол байхгүй. Ягаад гэвэл бүгд нууцад орчихсон байна. Одоо нууцаасаа энийг гаргаад ирсэн тохиолдолд яг хэн хэн ямар хүний шийдвэрээр ийм ажил хийгдсэн бэ гэдэг нь гараад ирэх байх. Тэр үед бол би нээлттэй мэдээллийг нь бол өгөөд явна. Нууцад оруулах хууль хэрэгцээ орчин байгаа юм уу тийм? Нууцад оруулсан байхгүй. Аптекэрээр баригдсан хоёр төмөр зам ашиглалтгүй юм байна. Тийм шүү дээ. Зүүн дэшээ явж байгаа нь ашиглалт байхгүй. Урагшаа явж байгаа нь мухар зөрцөө. Өөрөөр дэрүүгээр юугаа тээвэрлэх гээд байгаа. Сайхан нээлт хийгээл тээ. Танад ирж байгаа мэдээлэлээр зүүн тишээ явж байгаа занаас урагшаа явж байгаа зам нь дөрв дахин л үнэтэй байна гэх. Тэгэхээр ер нь бас нууц.
Гэдэг бид нар ингээд төмөр замтай болчлаа баярлаа гэсэн мөртлөө тэрнийхээ үр өгөөжийг авч чадахгүй байна гэдэг чинь ямар ч хүний ухаанаар боцсон. Энэ бол одоо зөвхөн л цаг уйсан, цаг алдсан. Зэврүүд ингээд төмөр замыг гацааж гацааж жагаад арай гэж барих болонго зөрүүлчдэг. Тэгэл үр дүнд нь нөгөө тээвэрлэлч яваад тахна шүү дээ. Нөгөө машинаар явдаг тээвэрлэлт, нөгөө нэг баахан вагоноор явдаг тээвэрлэлт. Төгжрөл үсэд байх тусан вагоноор бид нар төмөр замаар тээвэрлэхгүй байх тусмал энэ хүмүүсийн карманд мөнгө орно шүү дээ. Орж ирэхдээ нүүрснээс хэд дахин илүү үнэтэй орж ирээд шүү дээ. Гэхдээ тэгээд энийг зогсоо гэхлээр сонирхлууд нь нийлээ зогсохгүй байхаа бол бүгдээр нь нийлж байгаа зогсоо л тоо. Эдэнсэг юм хүнд эрэгтэй амьдрал маш их хүнд байгаа. Ийм үед ядаж ингээд төсөвтөөрөө том өөрчлөлтөө реформ хийж чадахгүй бол ядаж хулгайгаа хамтаа зогсоё.